Саяных бол Herobrine гэж байсан заяа. Тэр надад тохиолдсон. Амар. Би survival дээр орсон чинь нэг цастай газар дөрөнгүүтлээ нэг явж байсан чинь Herobrine ардаас намайг алсан. Дөрвөн төрөл юм байлээ. Нэг нь нум сумаар харагдана, нэг нь pickaxe-аар зогтдог, нэг нь амар айдаг, нэг нь энгийн Herobrine. Тэгээ нанд юу дайраад. Би creative-ээс алга гэтэл аллахгүй. За, Iron Golem-ыг ганцхан намайг ганцхан зөгч байгаа гэхээр чинь Iron Golem чи намайг ганцхан зөгтөн штэ. Тэгэхээр чи заяа, хэдүүлээ ингэсэн бохгүй юу? За, гинт гарч ирэнгүүтлээ. Ингүүтлээ штэ. Iron Golem-ыг хоёрхон цохилтоор алдчих. Амар. Тэр амар байгаа зү. Амар хүчтэй. Ам тэгсэн чинь нөгөө нэг ном сум сум наваад идэх нь pickaxe ном сумгууд бөөгүү заяа. Тэгснэ пүү пүү гэд. Амар үлэгд.